Олон улсын барилгын салбарт бүрэн шинжилэл хийж, чанарын үзүүлэлт дээр дэлхийд гайхагдаж байгаа Солонгос улсын Касари брендийг Дарамбат компани нь Монголын зах зээлд аль биесээр оруулж ирээд баггүй хугацаа өнгөрөөд байна. Бороо цасны ус хөрсний чигэнд барилга байгууламжинд нэвчин орсноор ус таах чадварыг алдагдуулдаг. Ус нь шингэн хийх үлдсэн альч төлөвтэй байхдаа барилга байгууламжинд нэвтрэн орох боломжтой. Борооны ус нь дээврийн давхрах болон ханны дуу дулаан тусгаарлагч материал нэвчин орж наргадаг байна. Харин амгархах хөрстэй газар болон хөрсний чигэнд борооны улиралд хан даан өрсөх ус нь хөрсөнд шингэх барилгын зойрон хэсэгт буюу барилгыг доороос нь нэвчин эзэлдэг байна. Усны хий хэлбэр нь хүний ахуй хэрэглээ үйлдвэрлэлийн явц, саун бассейн үйл ажиллагаанаас үүсдэг учраас барилга байгууламжийг дотроос нь дургуж нэвчилт явуулдаг. Үүнээс гадна барилгын сан техникийн буруу угсралт зэрэг нь ус алдахад хүргэж ус нэвчих шалтгаан болдог байна. Эрс дээр суур амьсгалтай Монгол орны хувь цаас бороо их ордог учраас дээврийн хар цаасаа ойрхон давтамжтай солих, хан таацнаас ус гоожиж айлуурхийн тав тух алдагдах, хөгц мөгөнцөр үсэх асуудлууд үүсдэг бол Касари брэнд нь бетон гадаргуу дээр нь ус тусгаарлагчийг шингээж хэрэглэснээр гавтгай дээврийг ашиглах боломжтой. Засварлахад ил харагдаж байгаа тул хялбархан эдийн засгийн хэмнэлттэй материал хийцэн гүзэмжийг өөрчлөхгүй давуу талууд ихтэй технологи юм а. Энэхүү ус тусгаарлах бүтээгдэхүүнийг барилга байгууламж барьж байхдаа бетон зуурмаг болон шаварлахын зуурмаг хэрэглэх ба хар цаас хэрэглэх шаардлагагүй, ашиглалт үед ус чигнээс хамгаалахад нь тохиромжтой хамгийн сүүлийн үеийн дэвшилттэй технологитой бүтээгдэхүүн. Касаригийн төрлүүд буюу усыг тусгаарлагч нэмгэн ханд ус орж ирэхэд ус нь дуустдаггүй шохон чулуу үүсгдэг, өнггүй, өнөргүй, хүний бие цэрэг нөлөөгүй 280 градусаас дээш температурт хадгалахад аюулгүй, бэлтаар чулуу хуульч солихгүйгээр дээр нь шингээж уснаас хамгалах бүрэн боломжтой. Одоо ус алдах гоожих нэвтрхээс айхаа аюулгүй, тав тухтай орчинд ажиллаж амьдрах боломжтой боллоо. Касари Монгол Дарамбат компани. Борлуулалтын төвнийг Сүхбаатар дүүрэг 100 айл Нана төвийн 2 дугаар давхртаас 95.7643, борлуулалтын төв 2 Хаанул дүүрэг барилга архитектур корпорацийн байр 205 тод утас 99-1863 99-81 86-11.